За сайн байцгаана уу бүгдэнд миний энэ өдрийн мэндийг хүргэе. Миний дараагийн танилцуулах төсөл болонгууд Түрээс Про гэдэг манай шинэ төсөл мэндэлсэн байгаа. Энэ болонгууд түрээслэгч нарт зориулсан тийм вебсайт байгаа. За одоо тэгээд эхнээс нь тайлбарлаа бүртгүүлээд явъя. За энэ дэр мэдээж ог нэрээ өгнө. Энэ дэр бат гэж нэрлэчихье. За утасны дугаар оруулах хэрэгтэй 22 32 33 random дугаар оръё. За энэ дэр хаанбан одоо нөгөө түрээсүүлж байгаа нөгөө хүний маань одоо банкныхын нэр байх юм. Тэгээд дасныхын дугаар. За зүгээр л random гэж нэр өгье. За энэ дээр бат гэдэг random хаягаар бүртгүүлчихье. За нуус дугаарыг нь олонгод ингээд өгчё. За бүртгэл ингээд үсэж байна. За ингээд 14 хоногийн хугацаанд бол үнэгүй ингээд турших ирэх бол байгаа. Тэрнээс өмнө бол одоо ирэхээ бол одоо идэвхжүүлж болно. Жишээ ингээд QR кодыг ингээд уншуулад сарын 20,000-аар ингээд ашиглаж болно. Хязгааргүй ашиглаж болно. Бүх эрхүүдийг эдэлж болно. За энэ маань одоо ингээд объектуудаа хийн. Объектууд нэмэх байгаа. За би ч одоо нэг түрээслүүлэгч шүү дээ, тэ. За надад одоо нийтийн байр байна уу? Эсвэл 1-4 өрөө байр байгаа эсвэл хаус туслан түрээслэгч байна уу, тэ? За худалдаа үйлчилгээ, тэ? Дэлгүүр, павильон, эсвэл ресторан, паб, кафе, салон ч юм уу, тэ? За офис. За агуулга. Одоо жишээ нь coworking space одоо түрээслэлтийг үжилж шүү дээ, тэ? Хоёр хүмүүст. Тэгэх юм бол одоо тэр хүмүүсүүдийн мэдээллийг өгчнө. Тэгээд тэр хүмүүсүүд рүү ингээд автоматар ингээд мессеж явуулна. Эсвэл телеграмаар ч юм уу хэмжлэл нь явдаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар бол өөрөө тохируулж болно. За агуулга үйлдвэрийн байр ч юм уу, гараж авцсуурч байж болно. За өөр юу гэдгийг те тэр бүдийг ингээд оруулж болно. За хэлбэл жишээ. За байр. За юу гэдэг богд виста хийн 14 2010 за 2 дугаар байрны 1024 тооч гэдэг юм уу те. За одоо энэ маань одоо хэд байх юм те. Сая 200 ч байх юм уу те. За одоо миний байрыг түрээслэж байгаа хүний мэдээлэл орж ирж байна те. 88 99 гэж хийчээ. За хэдний өдөр мөнгө шилжүүлэх юм бэ? Сар болгоны Орос өдөр чинь өөр байгаа шүү дээ. За 5-ны өдөр байж гэж хэлж байна. За тэгээд түрээслэгч маань имэйл хаягна. За энэ дээр болонгод одоо дөрж имэйл хаягийг бүртгүүлчихье. За энд мэдээж одоо гэрээ одоо хэднээс одоо орох юм бэ те. 26 оны 8 сарын 1-ээс ингээд гэрээ маань ингээд хийгдэж байгаа. Түрээсийн нөхцөл тэмдэглэл ч юм уу энэ дээр бас те. За одоо тэгээд энэ дээр одоо юу гэдэг тэжээвэр амтантай байж болно. Тэгээд 1 сарын барьцаатай өөр одоо юу гэдгийг тавилгатай ч гэдэг юм уу те. Тавилгатай
За одоо тэгэл энэ тавилгад нь юу гэж одоо ТV ч юм уу, ор ч юм уу ингээд түрүүсээ нөхцөл тэмдэглэх ямар нэгэн зааш тийм бас байж болно. Заашгүй биш ч байсан болно. За энэ юу хаана вэ? Хангуул дүүрэгт байгаа. За түрээслэгчийн нэр хэм бэлээ. Дорж. За энэ телеграмаа бас хийгээд өчөлдөс зүгээр. За тэгээд яаралтай үед одоо холбоо орох. Одоо доржийн эхнэрийн бас дугаар гэж болно те. 9901 78. За ингээд. За гэрээ маань хэзээ дуусах вэ? За 1 жилийн хугацаатай бас байж оруулсан байж болно те. Гэт. За түрээсийн гэрээнийхээ хуулбарыг ингээд оруулж болно. За За надад тийм түрээсийн гэрээний хуулбар гэж юм байна. За зүгээр нэг random нэг гэрээ оруулчихъя. Энэ файл нэг хэтэрхий их байна гэж байна. 5-аас бага байх хэрэгтэй юм байна. За эсвэл гадны холбоос холбох эсвэл гэрээний нэрийн тайлбарыг хүсэж түрээсийн гэрээтэй тэгээд түрээсийн гэрээг түрээсийн гэрээгээс юу хийж болно? Манайх дээр бас автоматар хэл. За 9 энийг хадгалчихъя. Мэдээлэл ингээд. За ингээд. За одоо би одоо байрнаас гадна, байр түрээслэхээс гадна бас салон бас түрээсэлдэг гэж болно те. Өсчнээ салон те. За тэгэх юм бол энэ мөн одоо хаана байх юм? За 10 дугаар хороолт ч юм уу те. 10 дугаар хороололт. Одоо тоот боднод хэд байх юм? За мэдэхгүй. За энэ дээр болгоод одоо бүлэгтэн салон чи хэдүү 2,500 те. За түрээслэгчийн хэм байх уу те. За 95 15 25 35 ч юм уу. За иймэрхүү байдлаар за энэ ч одоо Баянгол дүүрэг байх уу? Баянгол дүүрэг те. За энэ хэм байх юм? Чимгээ ч юм уу те. За яаралтай дугаар энд бас гэрээ мэрэг хийгээд өгчөн те. За өнөөдрөөс эхлээд 27 2 сар ч юм уу. За ингээ хадгалч. За орон сууц энэ нэг орон сууц түрээсэлж байгаа, нэг салон түрээсэлж байгаа. Энэ одоо үнгүй ирэх нэгэ дуусчих чинь. Та одоо subscription авах юм бол 10 ч бай, 20 ч бай тэ тийм хийж болно. За тэгээд дэлгэрэнгүй гэж байна, засах гэж байна. Дэлгэрэнгүй. Энэ нэг гэрээний файл ороогүй. За засах бас байж болно. Ингээд дутуу хийсэнүүдээ ингээд засчих болно. За тэгээд тооцоо. За тооцоо одоо жишээ нь байран дээр одоо яах юм? Сөөгийн мөнгө тооцсон байх юм уу? Тооцоогүй байх юм уу? За эсвэл сөөгийн мөнгө тооцоогүй байх юм бол одоо жишээ нь түрээслүүлэгч одоо ингээд янз бүрийн ингээд нөгөө төлбөрийнх нь юу ирэх юм бол ингээд өөрөө ингээд хийгээд ингээд явуулчихлаа. Би өөрөө ингээд юугаар хариуцнаа гэх юм бол одоо ингээд энэ дээр хийчихэж байгаа байхгүй юу? Одоо сөөгийн урамж нь хийдэ 65,000 ч юм уу те. За дулаан нь одоо хэдийн. За одоогор 100 хэмжээнд дулаан байхгүй. Цахилгаан нь одоо хэд байх юм? Тэ 100,000 ч үт юм. За бусад зардал байхгүй ч юм. За ийм за ингээ ерөнхий ингээ тооцоо ингээ гарчлаа те. Энэ сарын хэмжлэх ингээ дүн. За энийг ингээ гэлгээчж байгаамаа. За тэгээд энэ даасанд чинь одоо ингээд AI-аар сануулга бас явуулж болно.
Эзээ нөгөө нэг хүмүүс маань одоо сарынхаа одоо нөгөө нэг тухайн нэг өдрөө төлбөрөө төлөхгүй байх юм бол ингээд сануулгууд ингээд явуулж болох нь. Сайн байна уу Дөржо? Богдостан түрээсийн зарлын их хэмжлэг юм байна гэл энийг ингээд хуулж аваад тэгээ илгээх гэж тэмдэглэж байна. За тэгээд мөнгө төлөгдсөн бол төлөгдсөн гэж тэмдэглэж байна. За ингээд хадгалагдаад. Зардал. За одоо энэ дээр нөгөө зардал чинь зардлаа оруулж болж шүү дээ бас. Сурвалжлага одоо энэ байранд сурвалжлагын зардал татвар 3 хэмжээ цэвэрлэгээ даатгал маатгал ингээд өөрийнхөө бас зардлыг бас тооцож болно. За тэгээ түүхээ ингээд харж болж байна. Ингээд энэ байр ингээд төлөгдсөн байна. За над чи одоо дахиад нэг юу байгаа шүү дээ тий. Надад одоо юу байгаа ш салон байгаа шүү дээ тий. Салон бас усын цөөхий. За мэдгүй сүүх гэж одоо байд юм уу ядгийн. За ус дулааных нь мөнгө нь одоо 50,000 гарсан ч гэдэм. Цахилгаан нь хэд ч үгүй. За дахиад 100,000 ч үгүй юм уу тий. За ийм ингээд хэмжилнэ. За одоо ингээд төлбөр ороогүй бол ингээд энэ дээр ингээд тэмдэглэхгүй байж хнэ. За тэгээ гэрээний загвар бас хэрэг болно. Түрээсийн гэрээний ухаалаг загвар гэж байгаамаа. Энд дээр одоо ингэж бичгээр ингээд мэдээллүүд нэгэд ороод ирж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ингээд одоо та ингээд одоо хүнд түрээслүүлэхэд гэрээгээ ингээд шууд ингээд автоматар ингээд хэлгүүлчихнэ гэсэн. Одоо ингээд сая ингээд мэдээлэлээ хийхэд ингээд гараад ирж байгаа. За одоо чимгийг хийхэд ингээд гараад ирчихнэ. Энд бол таны мэдээлэл байгаа. Энд бол түрээсэлж байгаа хүний мэдээлэл байгаа. За ингээд гэрээ маань ингээд хийгдчихэж байгаа. Монгол Улсын хуулийн дагуу. За тэгээд энийг ингээд хэвлэхээр ингээд татаад авчихна. Ингээд татаад авчиж байгаа. Ингээд татаад авч болно. За Word дээр татчих жоо. За ингээд та ингээд 2 ч биш бүр 5 6 7 8 объект ингээд түрээслэхээр байх юм бол та ингээд эрхээ ингээд сонгож болно. За бас зөвлөх байгаа. Түрээсийн портфолиогийн дүн шинжилгээ, таны бүртгэлтэй байрууд болон их хэмжээний түүхийг нэгтгэн Улаанбаатар хотын үйл хөрөнгө түрээсийн зах зээлийн өнөөгийн байдалтай уялдуулан мэргэжлийн AI-ийн санхүүгийн болон үнийн зөвлөгөө бэлтгэж байна. За энэ бас айгүй хэрэгтэй фьючер байгаа. За ерөнхийдөө ингээд таны ингээд бас ингээд ерөнхий самбар дээр чинь ингээд та ингээд 2 объект түрээслүүлж байгаа юм байна. Нийт сард орж ирэх мөнгө чинь ийм байна. Одоогор төлөгдсөн байгаа нь юм байна. Одоо төлөгдөөгүй байгаа. Нөгөө нэг байрных нь мөнгө төлөгдчихсэн, салоных нь мөнгө төлөгдөөгүй байгаа тий. За ингээ гараад ирж байгаа. За нийт 2 объект байгаа. Төлсөн нэг төлөгдөөгүй нэг хугацаа итерл одоогор байхгүй байна. За ерөнхийдөө ингээ та ингээ харж чинь. Энэ маань за энэ дээрээс юу харчнаа. Нүгийн Улаанбаатар хотын үйл хөдлөлт түрээсийн зах зээлийн өнөөгийн байдлыг ингээд сарчиж болно. За гараад ирлээ. За дүн шинжилгээ, орлогын байдал, санхүүгийн дүн шинжилгээ бөгөөд зөвлөмжийн түрээслүүлэгч бат. За би түрээслүүлэхтэй. За хогноод Улаанбаатар хотын үйл хөрөнгөний зах зээлийн бат. Улаанбаатар хотын үйл хөрөнгөний зах зээл эрчимчтэй хүч буй нөөц та өөрийн хөрөнгийг эргэлтэнд оруулж идэвхтэй менежмент хийж байгаад баяр хүргье. Тань зориулан таны эзэмшиж буй түрээсийн байруудын санхүүгийн үзүүлэлтэнд дүн шинжилгээ хийж мөнгөн орцуулгыг тасралтгүй эрүүл байлгаж чиглэсэн мэргэжлийн зөвлөмжийг бэлтгэлээ. Таны одоогийн
багцын санхүүгийн ерөнхий зураглал дараах байдалтай байна. Дүүргэлтийн хувь маш сайн үзүүлэлттэй байна. Таны эзэмшиж буй хоёр орон сууц хоёулаа идэвхтэй түрээслэгчтэй байна. Энэ нь Улаанбаатар хотод орон сууцны эрэлт өндөр байгааг болон таны байршлын зөв сонголтыг илтгэж байна. Орлогын бүрдүүлэлт нийт хүлээгдэж буй орлого нь тэд байна. Орсон орлого тэд байна. Нийт суурь түрээсийн дүн тим 1.22 байгаа бөгөөд зөрүү нь ашиглалтын зардал эсвэл өмнөх сарын дутуу төлөлт байх магадлалтай гэсэн байна шүү. Түрүүн чи нэрээ дутуу төлсөн. За төлбөр цуглуулалтын чадамж тэмийн хувьтай байна. Дүгнэлт дүүргэлцэн хувьтай байгаа боловч орлого олох чадамж төдий хувьтай байна. Таны бизнесийн мөнгөн урсгал онцгой гацлал үүсгэж харуулж байна. Нэг хэмжлэх амжилттай дөрж нэг нь хэмжлэх хугацаа эсвэл төлөгдөөгүй байна. Чимгээ асуудалтай болон анхаарах зүйлүүд нь юу байна? Таны санхүүгийн урсгалыг чөдөрлөж буй гол бүтэн зүйлүүдийг найрамчлан харвал 10 дугаар хороолол дүгнэлт хамгийн өндөр түрээстэй байрны төлбөр саатах нь таны хувийн санхүүгийн үнийн болон түрээсийн бодлогын зөвлөмжүүд Улаанбаатар хотын хөлөөлөл хөрөнгөний нөхцөл байдлын инфляц тийм орчин тийм харгалзсан дараах тактик бас санал болгож байна. Энэ бас их гоё. Зайсангийн үнийн бодлогоо хан үл дүр тэрнүүд богдстой очиж 1-2 байрны үнийн зах зээлийн дундаж үн нь 1.5-1.8 саяд хүрч байна. Дөржид 1.2 сая төлж байгаа зах зээлийн үнээс доогуур түрээслүүлж байна. Түүний төлбөр төлөх сахилга баттыг үнэлж бодохч дараагийн гэрээ сонголтоор түрээсийн үнийг хамгийн багадаа сая 400 болгон зах зээл таньшиж хөлөх эсвэл инфляцтай уялдуулан 10-15% индексжүүлэх зорилготой. За энэ бол одоо шинэ объект түрээслүүлдэг хүмүүст бол маш хэрэгтэй зөвлөмжүүд байгаа. Зах зээлийнхаа аншиг арга, дээрэс нь инфляцтай бас уялдуулж явах, эсвэл гэрээгээ одоо хэдийн хугацаанд хийх юм. Жилийн хугацаанд хийхэд одоо жилийн дараа гэхэд одоо инфляцийн үн одоо хэр зэрэг өссөн байх уу 10 дугаар хорооллынх нь олонгууд 10 дугаар хороолт 2.5 сая гэдэг бол маш өндөр үнэ байна. Хэрвээ энэ орон сууц бол зах зээлийн үнэ сэтэрсэн. Хэрвээ юм төлбөрөө байнга хоцроодог бол үнийг түрээсийн үнийн депозит төлбөр цуглуулалтыг сайжруулах AI зөвлөлтийн өргөнтөд хүний оролцоо багтаадсан дараах тактик хэрэгжүүлнэ. Түрээсийн гэрээнд төлбөр төлөх өдрийг сар бүрийн 25 гэж үзвэл 5-ны өдөр төлбөр төлөхөөс 5 хоногийн өмнө хөрсөг сануулга явнаа. Сайн байна уу чимгээ ирж түрээсийн хэмжлэх болно. Хайртай амьдрал чи түрээс саналцуулах аль биесны мэдээлэл shutdown тактик гэнэ. Шууд уцаар холбогдож санхүүгийн урамшил аргуулын систем. За нэг иймэрхүү бас их сонирхолтой фьючер бас нэмсэн байгаа. За урилга байна. Та хэрвээ энэ кодоор найзаагаа урих юм бол бас амьдралтай байх нэ. 15 хоног мөнгө ашиглах нь байна. За ийм нэг фьючер байна. Тэгээд объектуудаа бас устгаж болно. Устгах юм бол бүх мэдээлэлүүд нь байхгүй болно. Байрыг устгахсаар түн хамаарах бүх нэхэмжлүү төлбөрүүд санаагаар бүр мөсөн устгана. За окей. Объект төр за ерөнхийдөө иймэрхүү үйлчлэгээтэй сайт аппликейшнүүд тухай гарах бах. Веб сайтууд гарч байгаа. Тэгээд нэхэмжлэл бол тухайн хүний бүртгүүлсэн утас руу мессежээр сануулга нь очино өмнөх өдрүүд нь. Бас телеграмаар бас явуулна. Нөгөө нь хэрэг телеграмтай бол тиймэрхүү байдлаар явуулах боломжтой байгаа. Зяг баярлалаа. Тэгээд бас манай хуудсыг бас шеэрлэх боломжтой. За баярлалаа.